Анхаарай, анхаарай. Өргөн дэлхийн өнцөг булан бүрт шинэн айс үе. Хэдхэн мөчийн дараа өвөг дээдсээс заяат уужим дэлгэр Монгол нутагт минь шинэ итгэл найдвар, шинэ хүсэл мөрөөдөл, шинэ зорилго тэмүүлэл, шинэ эрчмийг хамтдаа цогцолдоо шинэ онон бүгдэх байна. Өлөг нэгт эрхэм хүндэт монголчууда. Та бүхэнд шинэ жилийн баярын мэндийг өргөн төвшүүлье. Улан удаж буй 2020 он төр засаг төмөн олон цар тахлын эсрэг нэгдсэн онцгой нэгэн жил болон өнгөрч байна. Цар тахлын оргил үед улсын хурлын сонгуульд 6-р сарын 24-нд болж, улсын хурлын 9-р чуулган 7 өдрийн дотор буюу 6-р сарын 30-нд хуралдсан. Хамгийн богино хугацаанд 9-р чуулганаа хуралдуулж, засгийн газраа эмхлэн байгуулж, үйл ажиллагааны хөтөлбөрийг нь батлан ажилд нь оруулсан анхны парламент манай улсын хурл болсон. Байнгын ажиллагаатай парламент 30 жилийн түүхэн замлал туулсны энэ онд тохиож байна. Улсын хурл бол ард түмэн та бүхний засаглах эрхийг хэрэгжүүлэгч төлөөллийн байгууллага юм. Таны сонгосон, таныг төлөөлсөн эрхэм гишүүд маань үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг амжилт хэрэгжүүлж, ардын хувьсгалын 100 жилийн ойг огтон үндэсний 3 хувьсгалыг хэрэгжүүлэхээр зорж ажиллаж байна. Үүнд нэгдүгээр хууль засгалсан эрүүл нийгэм, шударга сахилах хариуцлагыг эрхэмлэж, иргэнэ дээдлсэн төрийг төлөвшүүлэх эрхцэн хувьсгал. Хоёрдугаар өсөлтийн үр шимэн өрх иргэн бүхэндээ хүрсэн, дундаж давхарга зөнхөлсөн, ядууралгүй экспорт эрчимчсэн, доктортой хөгжлийн өөрийгөө тэтгэх бүрэн чадвартай улс болох эдийн засгийн тогтолцооны хувьсгал. Гуравдугаар эрдэм авьяастай, эрүүл чирэг, хүнлэг ёс суртахуунтай, дэлхийн түвшний монгол хүнийг төлөвшүүлж авилгаггүй амар тайван нийгмийг зохицуулан бүтээх нийгмийн хувьсгал хийх эрхэм зорилтыг өмнөө тавин хэрэгжүүлж байна. Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийг хэрэгжүүлж эрхцөн хувьсгал хийх зорилтын хүрээнд 40 гаруй томоохон хууль, дагалдах 400 гаруй хуульд өөрчлөлт оруулах ёстой. 2020 онд улсын хурлын тухай, засгийн газрын тухай, хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай, төрийн аудитын тухай зэрэг 10 орчим том хуулийг шинчлэн батллаа. Засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийг хэдхэн өнөг юм батллаа. Энэ бол бага үндсэн хууль юм. Зөвлөлдөх арчлын суурь зарчмыг хэрэгжүүлж, ард түмнтэйгээ зөвлөлдөх хууль баталдаг, ард түмнийхээ засаглах эрхийг хангасан парламент болохыг бид зорж байна. Энэ зорилгоор ил тод цаасгүй захин парламент болох эхний алхмаа хийж, Law Maker Tribunal, Law Forum Tribunal захин системийг бэлэн болгоод байна. Ингэснээр иргэн та бүхэн улсын хурлаар батлах хууль тогтоомжийн төсөлд саналаа өгч, төсөл боловсруулж хэлэлцэх шатанд оролцож хамтдаа хууль батлах боломж бүрдэнэ. Таны төлөө тантай хамт хууль боловсруулах, хууль хэлэлцэх, хууль батлах захим системийг танилцуулж байна. Дэлхийн эзэмшиж буй шинжлэх ухааны технологийн дэвшлээс бид хоцорч, яст мэлхийн хурдаар араас нь нэхэн дагаж болохгүй. Хөгжил дэвшлийн түлхүүр болсон технологийн дэвшилд хамтдаа бүгдээрээ нэгдэж зэгцэрхийг уриалж байна. Захим шилжилтийг хурдтай хийж, улс Монголоо богино хугацаанд орчин үеийн хөгжсөн орн болох гэд захим технологи бидэнд туслана. Энэхүү захим системд хүний эрхийг хамгаалагчийн эрхцүүн байдлын тухай, үндэсний баялагын сангийн тухай, болс орлын тухай, төрийн болон орон нутгийн өмчийн тухай зэрэг чухал хуулийн төслүүдийг оруулад байна. Арчилсан Монголд хүний эрх зөрчигдөх хэсгвэ. Тиймээс хүний эрхийг дээдлэх эрүүдийн шүүхийг зогсоох, иргэдийн шодрох шүүхээр шүүлэх эрхийг хангаж, хүний төлөө тэмцэгч хамгаалагчдыг хуулиар хамгаалах ёстой гэж бид үзэж байгаа. Тиймээс хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуулийг шинчилж, хүний эрхийн үндэсний комиссийн гишүүдийг анх удаа нээлттэй сонгож шалгаруулж томиллоо. 2 жилийн өмнө салхитын ордыг төрдөө буцаа авч 420 гаруй мянган ахмадынхаа тэтгэврийн зээлийг тэглэх хуулийг 2020 оны ихэр батлан хэрэгжүүлсэн. Энэ хүрээнд бас үлдсэн ахмадуудаа 1 сая төгрөгийг энэ 5 сартаа багтаан бэлэн мөнгөөр олгохоор ажиллаж гэн зорилт амжилттай хэрэгжиж байна. Энэ бол баялагийнхаа өгөөжийг иргэдэд тэгш шударга хуваарлах үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үзэл санаа хэрэгжсэн анхны үйл хэрэг байсан. Одоо энэ зарчмыг бид таасан хуулиар баталгаажуулахын тулд үндэсний баялагийн сангийн тухай хуулийг батлах гэж байгаа юм аа. Боловсролын салбар чинчилж зайлшгүй хэрэгтэй. Хүүхд залуус маань дэлхийн түвшний боловсрол эзэмшиж, Монгол боловсролын салбар дэлхийн дайтай хүл нийлэн алхах ёстой. Энэ зорилгоор боловсролын багцуулын төслийг хэлцэх гэж байгаа. Иймээс иргэд та бүхэн Law Maker Tribunal, Law Forum Tribunal захим системд очилж өөрсдийн санал бодлыг илэрхийлээрэй. Хамтдаа зөвлөлдөж Монгол хүний эрхийг баталгаажуулж, Монголынхаа баялагт нь эзэн болж, Монгол хүний эрдэм боловсролыг дэлхийд гайхуулъя. Сар тахлын хүнд үед иргэдийнхээ амжиргаа, эдийн засгийг дэмжих
чухал шийдвэрийг төр засгаас авч хэрэгжүүлсэн. Хүүхдээ залуучуудаа дэмжих ажлыг хэрэгжүүлсэн. Эдийн засгийг арчимжуулах бодлогын үр дүнд валютын нөөц түүхэн дээд хэмжээндээ буюу 4.5 тэрбум доллар төрлөө. Баялагын хөрөнгө нэмэгдэж Монгол улсын эрдэнсийн цанд 23 тонн алт мөнгө тушаагдлаа. Баярын өдөр ийм гэгээлэг мэдээ дуулгаж байгаадаа баяртай байна. Их ард түмнээ төлөөлсөн баг ард түм болох улсын хурл хөл хорионы дэглэм тогтоосон нөхцөлд үйл ажиллагаагаа тасралтгүй явуулж захимаар хуралдан коронавирусын цар тахалтай тэмцэх бие даасан хууль баталж хугацааг нь дахин 6 сараар сунгаж мөрдүүлж байна. Яг өнөөдөр улсын хурлын чуулганаар бид эдийн засгийг дэмжих 2 их найд төргөний хөтөлбөр, цар тахлын дараах эдийн засаг жижиг дунд бизнес эрхлэгчдэд дэмжих зээлийн хөтөлбөр зэрэг чухал шийдвэрүүдийг гаргахаар өргөн барьлаа. Эдийн засгаа хамгаална, эрүүл аюулгүй орчноос бүрдүүлнэ. Шинэ парламент түрээсийн орлого татварын хөнгөлт төдлүүлэх, татвар төлөгчдийн татварын алдан торгуулаас чөлөөлөх, 0-18 насны 1.2 сая хүүхдэд сар бүр 100 мянган төгрөний тэтгэмжийг эх оны 7 сарын 1 хүртэл үргэлжлүүлэн олох, банкны зээлийн хөвөлн зээлийн хөөсрийн зардал ипотекийн зээлийн хөвөг бууруулах аргамжийг авлаа. Эрсдэлт энэ нөхцөл энэ хэвээрээ байхгүй. Мөнх өх тэнгэр эцэг дээдсийн ариун сүүс биднийг ивэж амар тайван сайн сайхан цаг тун утахгүй өрнө. Ковидын аюулаас Монгол төмөн тун утахгүй ангиж ирж ардын үсгийн 100 жилийн ойг баяр багтал дүүрэн тэмдэглэн өнгөрөөнө гэдэгт итгэлтэй байна. Happy New Year!